Британи, Нөмөр Ирландын нэгдсэн хаант улсын гадаад хэрэг хамтын нөхөрлөл хөгжлийн сайд Дэвид Камерон Монгол улсад хийсэн албан ёсны айлчлалынхаа хүрээнд нийслэлийн ерөнхий боловсролын 23 дугаар сургуульд зочиллоо. За энэ үеэрээ тэрээр боловсрол шинжлэх ухааны сайд ин хамгаалалтаа Монгол улсын боловсролын салбарт хөрөнгө оруулалтыг хийх хамтын ажиллагааг өргөжүүлэх боломжуудыг хилэлцээд англи хэлний сургалтыг дэмжихэд 10 сая фунт стерлингийн санхүүгийн туслалцаа үзүүлэхээ илэрхийлсэн байна. Хоёр мянга 2023-2024 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуулийн 5-6 дугаар ангид англи хэлний хичээлийг Британи Pearson хөтөлбөрийн дагуу орж байгаа. Иймээс Британи гадаад хэргийн сайд 23 дугаар сургуульд уг хөтөлбөр хэрхэн хэрэгжиж байгаа та танилцж 5 дугаар ангийн сурагчдтай англи хэлний хичээлд нь хамт суусан юм а. За Монгол улс Британи улстай харилцаа хамтын ажиллагааг олон салбарт өргөжүүлэн хөгжүүлэхээр тохиролцсны нэг чухал салбар бол соёл боловсрол шинжлэх ухааны салбар юм а. Цаашид харилцаагаа иж бүрэн түншлэл хүргэн ахиулах зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд Монгол улсын боловсролын салбарт хөрөнгө оруулалт хийх технологийн дэмжлэг болоод засгийн газар хоорондын тэтгэлэгт хөтөлбөрийн цар хүрээг өргөжүүлэхээр төлөвлөж байна. Монгол багш нар англи хэл заах арга зүй тал дээр нь Британийн онлайн болон бусад олон хөтөлбөрүүдийг нэвтрүүлэхэд хамтран ажиллах боломжтой. Англи хэл бол дэлхийн хэл. Монголын залуус англи хэл сурсанаар өөрсдийн мэрэгжлээр дэлхийн тавцанд ажиллахад нь түлхэц өгөх ач холбогдолтой. Өнгөрсөн жилээс орон даяар 5-6 дугаар ангийн хүүхдүүдэд яг энэ Pearson гэсэн платформоор англи хэлний багшийн ур чадвараас үл шалтгаалсан хүүхд өөрөө бие дааж хэллэлнийхээ ур чадварыг дэвшлүүлэх энэ Pearson платформыг хэрэгжүүлж байна. Энийг цаашдаа бид нар ирэх жилүүд 3 дугаар ангиас тийм ээ 3-12 дугаар ангийн энэ Pearson платформыг хэрэгжүүлэх талаар сая гадаад хэргийн сайд нь дэмжинэ гэж хэлж байна. 10 сая паундтай тэнцэх хэмжээний туслалцааг өгөхөөр бид нар судалж байна гэж хэлж байна. Британи улс Монгол улсын адилаар арчилсан тусгаар тогтносон хил хязгаарыг нь бусад улс орнууд хүндлээсэй гэсэн эрхэм үнэт зүйлстэй улс учраас Монгол улсад айлчлан ирлээ. Хоёр талын хамтын ажиллагааг илүү өргөжүүлэхэд айлчлалын зорилго чиглэсэн гэж Британи гадаад хэргийн сайд айлчлалынхаа ач холбогдлыг онцолсон. Айлчлалын хүрээнд Монгол улс газрын ховор металлын чиглэлээр хамтарч ажиллахаар Британтай санамж бичиг байгуулсан. Энэ салбарт одоогоор Герман, Өмнөд Солонгос зэрэг хэд хэдэн улс Монгол улстай хамтарч ажиллах сонирхлоо илэрхийлээд байгаа юм аа. Британи улсад олон давуу тал бий. Хамгийн чухал нь Монгол улсыг сонголт хийхэд нь илүү олон сонголтыг олгож байгаагаар онцлогтой гэж бодож байна. Яагад гэвэл бид Монгол улсыг өөрийн чухал хөрш орнууд эсвэл гуравдагч хөрш орнуудаасаа заавал сонголт хий гэж тулгаагүй. Монгол улсад олон сонголт байх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Манай улсад уул уурхай технологийн салбарт арвин төрчлөгтэй өндөр стандарт хангаж ажилдаг бизнесийн компаниуд бий. Манай бизнесийн хин Монгол улсад томоохон хөрөнгө оруулалт хийж байсан. Британи улс бусад улсуудаас илүү давуу талуудыг үзүүлж чадах байхаа гэж бодож байна.